За сонгуулийн дараа нь нэгтгэ дарилж байна. Нэмэлт өөрчлөлт орж иж байна. Ер нь бол хэдүүлээ нэг сайн нустайгаа үүсэх хэрэгтэй байна. Энэ өнгөрсөн оны 10, 11, 12 сард гадаа жигсаал болсон. Бүгд мэдж байгаа. За дээрэс нь нүүрс хөгжлийн банктай холбоотой хилцүүлгүүд болсон. Ер нь бол ард иргэд бол нэлээд бухимдалтай байсан. Одоо ч бухимдалтай байна. Тэгээ энэ саар байшин дотор одоо нэг болох утгүй хэдэн 76 нөхдөд суугаад байгаа юм шиг ийм л ойлголттой байгаа шин. Маш олон энэ жагсаал бол ер нь рил одоо яг бодит болсон жагсаал гэж би бас ойлгоод байна. Хэд хэдэн хүмүүстэй уулзсан, жагсагчтай уулзсан, олон сайхан залуучууд мэдлэгтэй болсон хүмүүстэй уулзсан. Тэгээ ярьж байхад та нар хэрвээ ингээд үнэхээр одоо энэ 76 гишүүн болохгүй бүтэхгүй нөхдөл гэдэг юм бол өөрөөсөө орж ирээд ингээд засалцаад явахад яад юм гэсэн. Тэгэхээр сонгуулийн зардлаа бид нар гаргаж чадахгүй, наад сонгуульд ч орж чадахгүй шүү дээ гэж байгаа байхгүй. Энэ бол маш том асуудал. Тэгээд төрөөс хойш одоо сонгуультай холбоотой юу зардалтай холбоотой асуудлууд яригдаад нэг л одоо бид нар нэг шийдэл хийж чадахгүй байх шиг байна. Нэг асуулт байгаа даа. Ажлын хэсэг яг сонгуульд нэг гишүүнээс дунджаар хэдэн төгрөг гарч ийнэ гэсэн юм тооцоо гарсан уу? Энийг багцаагаар хэлж өгөөч. Боломж байна уу? Нэгдүгээрт. Хоёрдугаарт бид энэ зардал маань их байх тусмаа ер нь бол санал худалдаж авах тал руу орж ийнэ гэсэн ойлголт байгаа даа шүү дээ. Монгол улсын нэг иргэн за статистик тоогоор бол сая 500 төгрөний одоо орлоготой цалинтай гэж байгаа. Статистик тоо шүү дээ. За ингээд 12 сар сард нөржүүлээ 4 жилд нөржүүлэхэд 72 сая төгрөний орлоготой гэж байгаа. Монгол улсын нэг иргэн 72 сая төгрөний орлоготой гэж үзье. За сонгуульд одоо та бүхэн хэлдэг яг хэдэн төгрөг ер нь дунджаар зарж орж иж. Тэгэхээр энэний зөрөө ямар хэмжээтэй байгаа вэ? Эннээс ингээ харахаар хэн мөнгөтэй болцоотой боломжтой сонгуульд ордог цаана нь бол өснөө олон мэдлэгтэй боловсролтой чадалтай туршлагатай судлаач эрдэмтэн эдийн засагчид сонгуульд орох юм бол боломж олцоогоор ардталт нь үлдэх юм нөхцөл байдал бий болох чадлаа шүү дээ. Эннээс чинь хамаг юм одоо бий болоод байна шүү дээ. Тэгэхээр эндээс ер нь одоо сонгуулийн зардлыг бол нэг хамаагүй ингээ хайч бас болмооргүй байгаа. Хоёрдугаар тэр ухуулагчтай холбоотой асуудлууд байна. Сайн дурыг гэсэн бол одоо сайн дураараа явчмаар байна. Өөрсдийнхөө удирдах, өөрсдийнхөө төлөөлөл болж байгаа одоо удирдах хэм юу гэх юм одоо өмнөөс нь болго хууль батлалцах амьдралынх нь одоо хуулийн суур хуулийг баталж өгөх ийм хүмүүсээ томилж байгаа бол ийм хүмүүсээ сонгож байгаа бол яагаад сайн дураараа үйлчлэж бас болохгүй гэж. Тэгээд хоёрдугаад бол энэ сонгогчтой бид нар бол одоо ер нь жилээс жилд улмал одоо буруу юмлуул жишгэлүүд оруулаад байгаа шүү дээ. Яг тоотой хэсэг одоо яг амьдрал дээр хідүүлээ үнэнэл ярил л дээ энэ чинь. Амьдралтаа юундээ тоотой яг бодит одоо хууль заасан хүмүүст нь бас тодорхой хэмжээгээр хөлс зараад ингээд явуулдаг. За бусдын нь бол бас ил дал янз янзын одоо тийм сустгаа ухуулагч нар одоо томилж явуулдаг гэл ингээд явж байгаа. Тэгээ бид нэр яг энийгээ засч ээж нөгөө нэг нийгэм цэвэр нийгмийг бий болгох цэвэр одоо энэ дотор боломж олцоотой хүмүүс нь орж ирэх. За тэгээ хууль жинхэнэ болсон одоо батлагддаг судлаачд нь орж ирэх. Бүх зүйл чинь одоо энэний чинь суурь нь ерөөсөө зардалтай холбоотой асуудал болчиход байна шүү дээ. Энэ дээр нэг хариулт аваад тэгээ дахиад тодруулъя. Гэхдээ хариулт асуулт. За. Хуулийн төсөл санаачлагч Нямагийн их болдгшон хариулъя. За нэмж ажлыгс харуулж олно. Төрөө яг ийм асуулт гарсан. Тэгээд би хэлсэлд ажлын хэсгээр мөн хэрэглэх шүнч бас энэ асуудлыг үнц. Ер нь угаасаа яг л одоо Баттэрдний гишүүний хэлж байгаагаар үнэхээр өөрснийхөө ирээдүй, өөрснийхөө үр хөвгтийн ирээдүй, улс орны ирээдүйн төлөө чинь сэтгэлээсээ зүтгэж байгаа бол хүн болгон өөр өөрийнхөө байран дээр тэгвэл энэ сурталчилгаа энэ юмнуудыг үн төлбөргүй сайн дурынхаа үндсэн дээр хийж өгчихвөл яасан юм бэ гэдэг асуудлыг ярьсан. За яг одоо ч юм яг өнөөдрийн бидний сонгууль явж ирсэн туршлагаас харахад бол хамгийн наазахын одоо сурталчлааны материалыг хүн тарааж өгөхөс эхлээл айлуу төрөхөс эхлээл ажил гардаг л да. Тэгээ одоо яг тэгж хүмүүс явах нь үгүй. Би бол одоо сонгуульд ажиллаж ийсэн, ажиллах гэж бодож байгаа хүмүүсийн өмнөөс тэд нар бүгдээрээ ямар шурамшуул цалингүйгээр тэгээд яваад өгөхөд бэлэн байна гэж хэлж мэдэхгүй л байна.
Яг бол хилцүүлгийн явцад хэдүүлээ санал гаргаад олон хоороо шийдэж болно. Аа, ерөөсөө ухуулагч байна. Бидний одоо нэр дэвшэж байгаа хүмүүсийн төлөө ажиллах ёстой. Үн хөлсгүй ажиллах ёстой, сандрынхаа үндсэн дээр ажиллах ёстой гэж олон хүзүүл тэгээд л гарчихна. Гэхдээ одоо бас тодорхой хэмжээний зардал яах аргагүй гардаг та. Тэрэнд нь ядаж одоо бидний санал болгосон шиг гоор хайч нэг одоо нэг 10 хэд хоногийн л ажил шүү дээ, тийм ээ. Яг чинь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний юм энэ. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ шүү дээ. Ингэж иж бас тэр ажиллахгүй болохгүй дээ гэж болохгүй байх л гэж бодож бид нэр санал оруулж байгаа. Тэгээд зарчмын зөрүүтэй санал оруулж болно. Ухуулагч нараа та нар ямар ч одоо урамшуулал нөхөн төлбөргүйгээр бид нэр дэвшэж байгаа хүмүүсийн өмнөөс яваад ялангуяа хөдөө энтер бол багуудаар хүргээд унаа малныхаа зардлыг гаргаад яв гэхэд бол бас яг өнөөдөр яаж хүлээж авах болдоо гэж бодож л ийм санал оруулсан хилцүүлгийн явцад ямар ч бодлоор шийдж болно л доо. За бусдын өөр за ажлын хэсэг нэмж хариулъя. Ажлын хэсгийн 83 дугаар микрофон өгье. За Батрын гишүүний тэр асуусан тооцоол дээр хариулахад бол ийм байгаа зөв яг одоогийн байдлаар бол хууль батлагдаагүй байхад тедэн төгрөг гарна гэх одоо нарийн тооцоол хийх боломжгүй байна. Ер нь энэ тооцоолыг бол хууль батлагдсны дараагаар төрийн аудитын байгууллага гаргаж тогтоодог, ингээд өгдөг. За зүгээр яг хуу энд сонирхуулаад гэх юм уу 20 онтой харьцуулаад хэлэх юм бол 20 онд бол одоо нэг тойрог дунджаар зардах одоо ер нь тойргуудын зардал бол харилцсан адилгүй байдаг. Одоо хот хөдөө гэдэг юм уу энэсээ болоод ер нь 390 орчмоос 600-ийн хооронд 20 оны зардал бол 600 сая орчим төгрөгийн хооронд ингээд нэг дунджаар 400-аас сая төгрөгийн ийм зардалтайгаар 20 оны сунгал бол болж өнгөрсөн. Тэгэхээр одоо бидний одоо энэ өргөн барьсан манай гишүүдийн өргөн барьсан энэ хуулийн төслөөр бол зардлыг 50% хямдруулна гэвэл яг уу нэг барагцаагаар ийм тооцоолол харагдах юма гэсэн урдчлаа зүгээр барагцаалж хэлбэл иймэрхүү тооцоол харагдах юма л гэж хэлэх вэ. За баярлалаа. За Жотон би Батэрдэн гишүүн тодруулж өсөө. Ажлын хэсэг маань бас амдирдлуу орж хариулахыг хүсэж байна. Хэрвээ нэгэн л хууль хийж байгаа бол доторх бас судалгаа юмнуудаа хийцэн л байх ёстой шүү дээ. Тэгээ би сая хэллээ шүү дээ. Нэг Монгол улсын нэг иргэн статистикийн одоо дундаж үнэлгээгээр 72 сая төгрөгийн орлого олж байгаа шүү. 72 сая төгрөгийн орлого олж байгаа. Таны саний хийж байгаа 600 сая төгрөг дунджаар зарах гад байна. Асар их зөрөө байгаа үз. Юуны төлөө ийшээ зүтгэж байгаа гэдэг асуултыг асууж байгаа шүү дээ. Эн чинь бодит байдал шүү дээ эн чинь. Хариу чадахгүй л байгаа шүү дээ. Энэ минийгээ шийдчихэж хэлүүлээ явах хэрэгтэй шүү дээ эн чи одоо. Үнэхээр одоо цэвэршээ нийгмийн сайжруулыг одоо үнэхээр бодит одоо хувьсгал хий, шинжил хийл гэж байгаа бол бид нар эндгээд энэ өөрчлөлтийг л одоо хуулинд дээр оруулах хэрэгтэй шүү дээ. За дээрэс нь 30 сая төгрөг гэж яах шүүгээ нэг компани. Хоёр компани 60 сая. За. Батрын гишүүн гүцгийг асууч. Тэгээ нэг бол энэ чинь одоо хандивар мэдрэлтэй боловсролтой хүмүүс нь бол тэгээ хандив авч жагаад сонгуульд орох мөнгөтэй хүмүүс, бизнестэй хүмүүс нь бол мөнгөө зарж хандив одоо мөнгөө зарж сонгуульд орох нэг хоёр хэл зам болчиход байна шүү дээ. Тэгээ энийхээ ар дээр 30 сая төгрөгөөр нэг компаниас одоо хандив авсан хүн цаашаага нөгөө компанид яах вэ? Баярлалаа гэж хэлээд үлдэх үү? Баярлалаа гэж хэлээд дуусах уу? Мөрөн дээр алгадаад ингээд асуудал ингээд шийдэгдээд дуусчих уу? Энийгээ бодолцох хэрэгтэй биз шүү дээ. 30 сая гэж би сая харлаа. 30 сая төгрөг нэг компани өгнө гэж байна. Хоёр компани 60 сая, 10 компани 300 сая. Тэгээ нөгөө нэг компаниудын одоо ивэлд ордог, компани төлөөлөл болдог гэдэг юм чинь эн чинь ингээд бид нэр өөрсдөө хуйланд нь албан ёсоо суудгаад байгаа юм шүү. Ухуулагчтай холбоотой асуудал дээр бол одоо
ер нь би түрүү хэлсэн шүү дээ. Үнэхээр улс орныхаа төлөө өөрсдөгийн нэтгэл үнэмшлэр одоо төлөөлөл болж байгаа гэж явж байгаа бол энэ хүмүүс бид одоо тодорхой хэмжээнд ажиллах юм боломж олцоог нь олгох. Тэдэтрүү хүн одоо өөрсдийнхээ ирээдүйн төлөө зөв хүнээ сонгоё гэж байгаа бол тэрний хэдлөө нэг гүйж очих нэг хэдэн материалын тараагаад өгчлгүүч яах вэ гэв юм бол хамгийн гол нь бид нар шинчлэл хийж чадж байгаа юу, нийгмээ цэвэршүүлж чадж байгаа юу, ирээдүйн бидний зорилго чи юу вэ? Ардсан нийгмийг бий болгох, дундад давхаргыг бий болгох. Ингээд одоо том хувьсгал хийх, том одоо шинжил хийх ёстой гэж бид нар энэ л зөрөөд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талынхаа зүйлүүдийг. Хоёрдугаар тэр зарцаатай холбоотой асуудал дээр нэг хариулт хэлж өгөөч. За жил болгон баахан зарцаа тавьж очдог шүү дээ. Зарцаа. Яг энтэй мөн ижил. Зөндөө олон хүмүүсийг дайчлаа тийшээ аваачаад хөвтүүлчдэг. Мянган мянгаар нь одоо зарцаа аваачаад явуулчдаг. За бас мөнгөтэй хүмүүсийн энэ нэг асуудлууд байна. Ер нь бол одоо жишээ нь манай тойрог дээр Батэрдэн гэдэг нэг хүн нэрдэвс. Ямар ч одоо сурталчилгаа юу ч хийхгүй зүгээр дими тэнцээрэ гал дулсан. Гочж очоод Батэрдэн гэдэг хүн одоо давхцаж очоо. Тэгээ тэр хүн үнэхээр сонгогдсон бол одоо бас нэг явандаа хүнтэй уулзандаа машин тэр ухуулагч мохоологч хөлсөлдсөн яах вэ? Тэгээл явсараа дулсан шүү дээ. Гэхдээ инээдтэй байгаа үстэй эн чинь. Хинэг нь бас мөнгө төгрөг өгөөл явуулж илэн шүү дээ эн чинь. Амьдрал дээр байгаа шүү дээ. Энэ чинь том ухуулагч. Гэхдээ ийм их зүйлүүдэд энэ царцаатай холбоотой асуудал гэдэг ерөөсө бид нарт амьдрал шийдэх асуудал зөндөл байгаа даа. За. За байр сууриа илэрхийлээд үг хэлчихлээ гэж ойлголоо. За. Хөөе, сайн нэг. Халдисламын барилгын гишүүн асуултаа сая.